2013 онд Grand Line компани Баянзүрх дүүргийн 12 дугаар хороонд Түмэн амгалан гих зохицолбор хороолыг барьна хэмээн 50 гаруй айлыг нүүлгэж газрыг нь чөлөөлүүлсэн. Газраа чөлөөлж орох оронгүй болсон иргэдийг Grand Line компани түрээсийн байранд оруулж түрээсийг нь тухайн жилдээ буюу 2013 онд хийж байсан ч бүрийн компанид хувьцаагаа шилжүүлснээр иргэд түрээсийн байргүй, байр түрээслэх мөнгөгүй, өөрийн гэсэн гэр оронгүй ахトゥ үрх хүүхдийн хэрэг амьдарч байна. Иргэдийн хувьд хашаандаа жимс ногоо тарьж амар амгалан сайхан амьдарч байхад байранд оруулж өгнө хэмээн хашаа байшинг нь авсан. Тав тухтай байр суудтай болохоор орон гэрээ өгсөн ч одоо юу чгүй болчиход байгаадаа гомдолтой байна. Юу гэсэн миний газар бол 540 м квадрат газар байсан, байшинтай. Дахиад би хажуу талтаа бас ажлын байр барьж ирсэн. Тэгээд би 90 м квадрат байр авахар гэрээ хийсэн. Тэгээд миний тэр хашаан дотор байсан үл хөдлөх хөрөнгийг үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ байхгүйгээд үнэлээгүй байхгүй юу хамгийн гол нь. Одоо манай дүнд хүүд энд нэг байртай. Тэнд ч одоо бид нар 3 4 найл амьдэрчээч жишээлбэл. Тэгээ манай нөхөр одоо ингээд өвчнө улмаас 15 онд өнгөрсөн. Одоо сайн сайхан байр байшинтай болно гэж л бодож байгаа л одоо ямар ч байр байшингууд ингээд үлдсэн. Одоо би гих чинь одоо тэтгэврийн хүн хэдэн жил одоо энэ байр баригдана гэж хүлээх юм байгаа юм. Их л эргэлзээтэй л байна л дээ. За би анх худал 13 онд 1000 м квадрат газар хөгжсөн. Хоёр өрхийн газар байгаа байхгүй. За би яг хөө дүүгийнхээ гэрэл очил амьдэрсэн л да яав ичтэйгээ зүгтэйгээ одоо дүү маань аргаа аваад одоо өөрөө барилгын компанитай холбоот ажилладаг болохоор барилгынхаа компаниас байр аваад тэгээ тэндээ амьдэрч байгаа. Тэгээ бид нар дүүгийнхээ байрлал амьдэрч байна. 2013 онд 1150 м квадрат газар тэгээ хоёр дахвар өөрийн барьсан байшинтайгаа зүг нийт Grand Line компанитай болон нийслэлтэй гэрээ байгуулж, гурван талт гэрээ байгуулж орсон шүү дээ. Нийслэл бол нэгдлийн хариуцагчаар компанийг шахаж бариулна гэсэн үндэслэлээр бид нэр бол ер нь бол ихтгэл үнэмшилтэй газар өгсөн байхгүй юу? Тий. Одоогоос 7 жилийн өмнө буюу 2013 оны 9 сард хотын дарга Асан Батуулын хүү чулууд Япи үрээтийн худалдааны компаниас 1.2 тэрбум төгрөгийн зээл авч түүнчлэн аавынхаа нөмөр нөлөөдөр Улаанбаатар хотын банкнаас 3.3 тэрбум төгрөг зээлж барилга барих гэсэн боловч ажил нь урагшлаагүй тул иргэдтэй хийсэн гэрээгээ 2015 онд Бэрэн компани руу шилжүүлжээ. Гэвч Түмэн амгалан гих мөрөөдлийн хатхнаа хүлээсэн иргэд шинэ эзэмшигч Бэрэн компани захиралтай одоо болтол уулзаж үцээгүй. Түүнчлэн Grand Line компани захирал чулуудай болон хариуцагч мөхчрал хоёртаа уулзах гэж 7 жил явсан гэлээ. Тимээс хохирсан иргэд бидний асуудлыг шийдэж газраа буцаан авах эсвэл өөр компаниар байраа бариулах хүсэлтэй байгаагаа хэлж байла. Энэ асуудлаа хурдан одоо энэ иргэдтэйгэн уулзаад засаг дараас л хүсэж байна. Засаг дарагтаа биднийг хүлээж авч уулзаач гэдгийг хүсэл 50 байр байна. Бэрэн группийн захирал ерөнхийлөгчтэй ерөөс уулзаж байгаагүй. Уулзах чадахгүй мэлээ. Бид нар олон удаа танаа тэр ерөнхий захирал ерөнхийлөгчтэй нь уулзъя гэдэг. Уулзахгүй байсаар 7 сар хүргээ. 7 сар яг наадмын өмнөхөнтэй нэг утсаар ярихад за яг наадмын дараа 16-ны өглөө ажил цуглахад шууд манай компани дээр яриа би уулзна л гэсэн. Тэгээ тэрнээс хойш миний утсыг ганц ч удаа аваагүй. Тий. Аа тэгээд авахгүй байгаа шалтгаан нь болохоор яг хөө кредит аваад юу яасан л авсан л гэсэн яриатай байгаа болохоос биш надтай уцаар яриад одоо тухайн юуга хариуцж ирсэн хуулийн зөвлөхөн бүлэгтээд нь суулзуулаад гэрээ байгуулж болох л байсан. Тэгэхээр өөрөөс нь угаасаа хүсэхгүй байгаа байхгүй юу? Тэгээд бид нэр бол одоохондоо яг таа тэгэл хууль зүрмийнхэн дагуу ингээл явж лээ тий. Тэгэл нэг шийдэл төрөх авах гэж найдаа явж байгаа шүү дээ. Өөр цоцолж муцлаад өөр компани оруулах гэж юм уу? Тийм их арга хэмжээ аваасаа л гэж байна. Тэр 15 оны 8 сарын үед л гэмтэл сургагүй байж нэг гэмт тулд нэг хурал зарлаа. Тэгэл яваад ирсэн чинь бид нар одоо энэ байшиг өрхөө айсан танаахыг юм. Та нөхдөд энэ бэрэнтэй хамтарч ажиллахаар болсон шүүгээ л хэлсэн шүү дээ. Биднээс тийм асууж мосууж тэр зөвшөөрөл мөшөөрөл авсан юм байхгүй шүү дээ. Нэг мэтгэл шийдсэн шүү дээ. Улмаар дээр хэрэгэд энэ хотын иргэний хувьд одоогийн хотын дарга амар сайханд хүсэлт гаргаж явах бүх газраар явж байгаач авч хилэлцэхгүй байна хэмээн гомдолтой байла. Одоо хохирсан байрандаа ороогүй хор гаруй аль вэ? Тэд хохирлыг барагдуулж өгөхийг холбогдох хүмүүсээс хүсэж байгаагаа уламжилсан юм аа.